Хүний хамгийн том асуудал бол хов заяанаас өрөвч бодолгүй хитийн ирээдүйгээ шүтэж шидгээрээс болж бурхны гэрэл хийлдээ бурхны хайрлдах та түүнийг шүтэн мөрөгдөггүй Эмээс аминч цан болон шунас шүтлэгтэн сад болдог бүхэн явах ёстой Тэгсэн хоноо хүний байлдан дагуулалтын үр дүн билнэ Байлдан дагуулалтын ажил хүний хувь заяа хитийн ирээдүйг булаан авч Тэр суудлан чанарыг нь шүүж гисгэснээр үр дүн хүн Чүлөө хитийн ирээдүйг булаан авч Үүнэн ч цанган илчилдээ Тэр бол байлдан дагуулалтын ажил Байлдан дагуулалтын эхний ажлаа Хүний хүсэл эрмэлзэл хөнөөлсөл талуудыг Эх зашгүй чуха Үгээр дамжуулан бухны төлөө хүний Хайрыг илчлэн амдал ба бурахны Тухай үзэл бодлыг энэ оршин Тогтолын утаг учрыг энэ өрчлөө Ингэж бурхны гих хүний Хайр цэвэрлэгдэж Зүрх сэтгэлэн үнхээр байдан Байлдан дагуулалтын ажил Хүний хувь заяа хитийн ирээдүйг булаан авч Тэр суудлан чанарыг нь шүүж гисгэснээр үр дүн хүн Наймаас үлгүй өрөөнийг үсэл өгөлгүйгээ Харин тэднийх чөлөө хитийн ирээдүйг булаан авч Үүнэн ч цанган илчилдээ Бол байдан дагуулалтын ажил Ахтагч төрхийг сэргээхийн төлөө Бурхан байдан дагуулдаг Байдан дагуулалтын ажил Хүний хувь заяа хитийн ирээдүйг булаан авч Тэр суудлан чанарыг нь шүүж гисгэснээр үр дүн хүн Наймаас үлгүй өрөөнийг үсэл Чүлөө хитийн ирээдүйг булаан авч Үүнэн ч цанган илчилдээ Тэр бол байдан дагуулдаг